Иргэнээ төрийн хүнд суртал, хуулиас давсан дүрэм журмын огт тэгээнээс чөлөөлж, чөдөр тайлах хууль шийдлүүд хэлэлцэж эхлээд байна. Улсын их хурлын даргын хувьд хүнд суртлын дарамтаас хүнээ, иргэдэд чөлөөлөх, эдийн засаг, улс төр, иргэний эрх чөлөөг нь дархлахын төлөөх чөлөөлөлийн санаачлага дэвшүүлж ажиллаж байна. Чөлөөллийн санаачилгыг төрийн бодлого хөтөлбөр болгох эхний дорвитой алхам нь Улсын их хурлын гишүүдийн хамт өргөн барьсан хүнд суртлын ачаа дарамт, авилгын сүлжээнээс чөлөөлөх зөвшөөрөл мэдэгдлийн тухай хууль, дагалдах 90 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл юм. Шууд хэлэхэд төрийн хууль тогтоох дээд байгууллага иргэнээ төрийн анхан дунд шатан дахь хүнд суртал, хээл хахуулийн сүлжээнээс чөлөөлөх тэмцэл эхэлж байгаамаа. Хүнд сурталтнууд хөндлөн шугамтай үнэмлэх өвөртөлсөн байцаагч түшмэдийн дарамтаас хөдөлмөрлөе, бүтээе гэсэн эгэл жирийн иргэнээ чөлөөлөх нь энэ үзэл санааны үндсэн зорилго, үнэ цэн юм аа. Талхныхаа мөнгийг олъё, ашиг орлогоо нэмье, амьдрал ахуйгаа өөд татъя гэсэн иргэнээ элдэв шалтаг тоочиж ийш тийш ахин дахин гүйлгэдэг, эрен алаг цаас нэхдэг, зовоож чирэгдүүлдэг, хааж боодог, загнаж зандардаг, машин тэргээр нь зөөлөгдөг, дайлуулж цайлуулдаг, авилга хахууль нэгтгэх нь үнэ. Хүний хүслийг хяссан хүнд суртлын хан хэрэм босгож авилга хахууль нэхэж дээрэмддэг нь бодит үнэн болжээ. Зөвшөөрөл мэдэгдлийн хуулийг эдийн засгийн байнгын хороогоор хэлэлцэж дэмжсэний дараа 8 нэрийн дэлгүүр нээх гээд 4 сар хөөцөлдөөд бүтэхгүй, эцэст нь 3 саяын хахууль өгөөч зөвшөөрлөө гар дээрээ авч чадаагүй байгаа гэдгээ хэвлэл мэдээллийн хэрэгслээр хэлсэн бүсгүйг үнэн үгнийх нь төлөө өнөөдөр дарамтлсан байна. Улсын их хурлын даргын хувьд хууль зүйн бодлогын зөвлөхөө илгээж тэр иргэнтэй уулзуулсан. Дарамт шахалтанд орсон эмэгтэй ярилцлагыг минь устгааж өгөөч гэж гуйж байна. Малын Ахмад эмч Ди парламент болон засгийн газрын 11 11 төвд хандахдаа 100 гаруй төрлийн бичиг цаас шаарддаг. Тусгай зөвшөөрлөө 5 жил бүр сунгуулах болгон заавар зөвлөгөө өгөх бус заавал өө хайж торгодог. Ийм байхад хөдөө орон нутагт малын эмч олдохгүй шүү дээ гэж ярьж байна. 6 нэрийн дэлгүүрээ 8 нэрийн дэлгүүр болгоход галын аюулгүй байдал, ажлын байрны дүгнэлт гэх мэт алга дарамт цаас бүр үнэ ханштай. Кадастрын зураг мэдэхгүй газрын албаны мэргэжилтэнд тайлбарлаж ойлгуулахад хүрдэг гэж бас нэгэн иргэн баталж хэлээд хавцас дүүрэн цаас бодит ном шиг зузаан бичиг баримт үзүүлж байна. Хуулиар 22 хоногт багтаан олгох ёстой зөвшөөрөл ирээд олддоггүй эрдэнэ болсон нь авилгын сүлжээ хориглолтын системийн хор уршиг юм аа. Зөв биш буруу болсон. Зөвшөөрлийн биш буруутгалын болсон тогтолцооны хохирогч нь эдлэх ёстой эрхээ эдэлж чадахгүй байгаа иргэн юм аа. Улсын их хурл зөвшөөрлийн тухай хуулийг 2022 онд батлахдаа 1000 гаруй төрлийн зөвшөөрлийг 381 болгож цөөлсөн. Гэтэл үүнээс хойш дүгнэлт, гэрчилгээ, тохирол, лавлгаа, сертификат, магадлалын итгэмжлэл, бүртгэл гэх мэтээр нэр зүсийг нь өөрчилж хувиргаад ахиад мянгыг нэмж зохион үйлдвэрлэж иргэний эрхийг чөдөрлж хүний хүслийг хяссан байна. Зөвшөөрлийн тухай хуулийн шинэчилсэн найруулгаас хойш 20 зөвшөөрөл хуулиар шинээр нэмэгдсэн. Зөвшөөрөл гэдэг нэргүй боловч бүртгэл 264, дүгнэлт 232, гэрчилгээ 132, магадлалын итгэмжлэл 30, сертификат 9 болж нэмж хуулиар зохиогдсон. Зөвшөөрөл гэдэг нэргүй 667 зөвшөөрөл зохиож 667 чөдөр тушаа зангидсан байна. Иймээс салбарын хуулиудад зөвшөөрөл нэртэй хориглолт босгосоор байгаа тул зөвшөөрөл мэдэгдлийн хуулийг дагалдах 90 гаруй хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг санаачлан боловсрууллаа. Хүнд суртлын системийн хохирогч нь зөвхөн ажилсаг хөдөлмөрч ард иргэд биш ээ. Улсаараа эдийн засгаараа бүгдээрээ хохирогч болж байна. Эдийн засгийн хүндрэл, нүүрсний үнэ хоёр дахин бууснаас гадна талхныхаа мөнгийг олъё, амьдрал ахуйгаа аваад явъя гэсэн иргэндээ зай биш лай болсон. Иргэндээ итгэх бус элдвээр зовоодог хүнд суртал авилгын сүлжээний үр дагавар мөн. Төр гайхамшиг бүтээхгүй нь үнэн. Төр гамшиг болох ёсгүй. Зөвшөөрөл мэдэгдлийн тухай болон түүнийг дагалдуулан танилцуулж байгаа 90 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар эрсдэл багатай ахуйн болон нэг удаагийн шинжтэй үйл ажиллагааг зөвшөөрлөөр биш зөвхөн мэдэгдлээр эрхэлж эхэлнэ. Дугуй засвар, үсчин, гутал засвар, оёдлын цех гэх мэт. Хэзээ хаана юу нээснээ гар утаснаасаа ганц мэдэгдээд шууд эхэлнэ. Иргэн танд аймаг дүүрэг нийслэл 30 хоногт хариу хэрвээ өгөөгүй бол шууд зөвшөөрсөн тооцно. Мэдэгдлээр эрхлэх үйл ажиллагааны жагсаалтыг маш тодорхой болгож хуульчилна. Зөвшөөрлийн тухай хуультай зөрчилдсөн салбарын хуулиуд дахь зөвшөөрөл олгох, сунгах, түдгэлзүүлэх, сэргээх, хүчингүй болгох эрхүүдийг бүрэн цуцална. Төрөөс мэргэжлийн холбоодод 100 гаруй зөвшөөрлүүдийг олгох, сунгах зэрэг ажлыг бүрэн шилжүүлнэ. Явцын хяналтаар үйл ажиллагаанд доголдолгүй тохиолдолд шууд аль нэг даргын гарын үсгээр биш, автоматаар сунгагддаг болно. Зөвшөөрөл гэдэг нэргүй зүсээ хувиргасан зөвшөөрлүүдийг нэг мөр эмхлэн цэгцэлж эрс багасгана. Улсын их хурлын даргын хувиар чөлөөлөе санаачлага, төрийн бодлого болгон хүний эрх, эрх чөлөө хязгаарласан, зөрчсөн хууль журмын чөдөр тушааг тайлах болно. Эдлэх ёстой эрхийнхээ төлөө тэмцэж хүнд суртлын сүлжээний үнэнийг дэлгэж байгаа иргэн, сэтгүүлч хэн бүхнийг Улсын их хурлын даргын санаачилсан чөлөөлөе төрийн бодлогоор өмгөөлөн хамгаална гэдгийг хууль тогтоох дээд байгууллагын даргын хувьд зарлж байна. Эрх чөлөөт иргэн өөрийн сонгож байгуулсан төрийн өмнө эрхээ эдлэх гэж гуйж гудайх ёсгүй. Эрх чөлөө бол хэн нэгний өгдөг баярын бэлэг биш. Эрх чөлөө бол эрх мэдэлтний өгдөг эд зүйл биш ээ. Эрх чөлөө бол иргэн бүрийн хайрлан хамгаалж хамтдаа тэмцэж олдог эрхэм нандин үнэт зүйл юм аа. Хүн чанаргүй хүнд суртлаас хүнээ чөлөөлөхийн төлөө хамтдаа ажиллацгаая. Иргэнээ хүнд суртал дүрэм журмын түгжээнээс чөлөөлье. Улсын их хурлын дэд дарга эрхэм гишүүд ээ. Зөвшөөрөл мэдэгдлийн хуулийн хэлэлцэх хэсгийг дэмжиж өгөхийг та бүхнээс хүсье. За, баярлалаа. За, төслүүдийн талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг Улсын их хурлын гишүүн Ганбаатын Очирбат танилцуулна.